Энэ хуулийн дээр дэмжихгүй байх нэг шалтгаан байна. Түрүүн Гэ Баярсан гишүүн бас өгөндөө дурдсан. Энэ дэлхийн зах зээл, моргчин зах зээлийн хямрал, за ялангуяа урд төршид гарч байгаа санхүүгийн хямрал руу бид нэр анхаарал хандуулах хэрэгтэй гэдгийг түрүүн дурдчихсан. Тэгэхээр би яг энэ шалтгааны үүднээс энэ хуулийг ойрын үед хилцэх нь бол зохимжтой бус байна гэж үзэж байна. Яах юм бол ялангуяа хэрвээ томоохон дэлхийн хямралын жишээлбэл ухтар нөхцөл байж болзошгүй тийм зүйл одоо энэ урд төрч хөрөнгө зах зээл дээр яваад байгаа бол энэ нь цаашдаа үйл хөдлөх хөрөнгө байтга бүх зүйлийн одоо үнэн өсөх тэр зах зээл нь борлогдох тэр магадлал нь улам л бууруулна гэсэн үг. Тэгэхээр зэрэг бид нар одоо яг энэ үед ялангуяа нийгмийн даатгалын сангийн энэ одоо консерватив мөнгийг тийм эрсдэлтэй зах зээл рүү шин зах зээл рүү хийх цаг мөч биш гэж хэлэх гээд байгаа. Тэгэхээр альва нэг зах зээл рүү шинээр хөрөнгө оруулахдаа шинээр одоо мөнгөө тийш нь эрсдэлтэй зах зээл рүү оруулахдаа тэр зах зээлийн өсөлтийн үед хийдэг ихэвчлэн. Гэтэл одоо бид нар зах зээл нь урагдж байгаа үед нь энийг хилцэж байгаа нь жоохон шоглоомтой байна л да. Тийм учраас энийг бол дэмжигд зохимжгүй цаг үе байна гэж хэлэх гээд байна. Тэгэхээр ер нь бид нар энэ дэлхийн зах зээлийн хандлага, чиг хандлага, ялангуяа үйл хөдлөх хөрөнгийн зах зээлийн хандлага, хөрөнгийн биржийн хандлага, энэ мөнгөний одоо урсгалын хандлагыг ойлгож ийж бид нар конопо дарахгүй бол дараа нь бид нар дэлхийн зах зээлийн хамгийн тохиромжгүй үед өөрсдийнхөө одоо хамгийн их өндөр эрсдэлтэй үед нь энэ хуулийг хэрэгжүүлээ хайчих юм бол энэ маань эргээд нөхөгдөшгүй юм гарц бас болох юм эрсдэлтэй байгаа. Тийм ч учраас ялангуяа хүмүүс бол тэтгэврийг бэлэн мөнгөөр авдаг, мөнгөөр авдаг, байрны одоо бартраар бол авдаггүй. Тийм учраас тэр альва тэр тэтгэвэр авагчдын тоо эрс нэмэгдэж байгаа ойрын одоо ялангуяа ирэх 15 жилийн турш тэтгэвэр авагчдын тоо байнга нэмэгдэж байгаа энэ цаг үедээ Монголын нийгмийн даатгалын самбал нэлээд том консерватив бодлого явуулж явах шаардлагатай гэж бодож байна. Хамгийн консерватив, хамгийн баталгаатай зах зээл рүү л одоо энэ хөрөнгийг оруулах бодлого баримтлахаас биш ялангуяа дэлхийн зах зээл дээр эрсдэл үүсэж байгаа, урсгал нь солигдож байгаа ийм зүйлүүд рүү бол хөрөнгийг оруулах зөвшөөрлөг бол хуулиар олоход тохиромжгүй цаг үе гэж үзэж байна. Тийм учраас тэгж дэмжихгүй гэсэн саналтай байна.